Чи маск тавьсан чи? Орой маск тавьсан чи? Чагаад үнэ өрөөл. Кад гарцсан. Тийм бас. Нэгээс биш би бас ба. Гэхдээ наад томын чинь тэр урд талын юун дээр л гоё юм бодоод байгаа шүү дээ. Хамран дээр. Энд чинь үл хажуу талдаа урд талдаа уул наачмаар л юм байна. Тэ? Хажуу талдаа их гоё энэ лого маань. Нэрч тэнгэр хоб бацлаа. Бичлэг хийсэн. Хоёроор нөө. Запастай. Одоо энийг Япон малгай талын өмсөн өмсөл өмсчихөр юм. Тийм зузаат шүү дээ. Надад болж гинүү? Чам цохгүй байна уу? Чам доор цох юм шиг. Чамд газ газын улаан зөгт юм байна. Ой задлч уу. Өө гэхдээ хүмүүс чи нөгөө контр тоглолт хүмүүс гэж Яг тэр бацаа тоглолт шүү дээ. Чимээ шүү дээ. Надад XL нь болохгүй юм. Том ч юм сая. Зүгээр. Манай гэрээ үүсгэж байна. Авмаа айгуу. Хосоо гэж байна. Энэ бас эндээ юутай шүү. Чи хүн шийдлээд чи. Өргөлийн өрөөтэй. Энд ингээ гурван авто. Тэр бид чинь юм. Би зогсоод босоод. Би хамгийн сүүлд 5 шатар оноо. Бооч мөрдөл үлдчих. Малгай бүгд Оргин шийддэг. Оргин нэрэнд. Гүч үзэх үү? Аа. Манай нэг эк сараа нас. Баахан шопинг хийлээ. Тэнд нэг юу оолоогоос юм авсан гэсэн үү? Анхаа хардаа аалаагаас авсан байсан гэнэ. Нэг юм Абу Дабигийн куртик авлаа, нэг юм Тэбэдүү Дакар гэсэн цамц авлаа. Бас Ямар амар үнэтэй юм бэ? Анхаа нэг зүйлт авах га дөрвөн бүрөө зам ингээд. За ингээ явган үнийг авч байхгүй юу? Нэг тэнд гүйж л явахгүй бол тэгэл. За ингээд гүйгээл. Нэг зураг авах юм байсан чинь би л өөр. Нэг нь селфи. Дахиад цаашаа орно шүү дээ. Чи тусдаа гэр юм. Тусдаа байшин тэгээд байгаа шүү дээ. Ингээ гарч байгаа. Агаартай гэсэн. Яг ингээд тавьж шүү дээ. Маск юм шиг. Аа? Тусдаа кондишнтэй. Тусдаа кондишнтэй. Энэ таван хотоос ерөөсөө энэ жинхэнэ бангалаа нарын өрөө байхгүй. Кастинг систем ээ гэж хэлээд байгаа шүү. Хэдэн удаа ч яах юм. Та хуваа зохицуулах тэгж явах. За. Тэрийг ойлгуулах та. За баярлалаа гэж байгаа. Тийм. Улсууд нь юу яаж тийм. Холбоонд нь дараа нь юу вэ? Баярлалаа. Зүгээр зүгээр. Аа сайн байна уу? Байна. Just a little bit crash, and the helmet is tight. Yeah. Oh, halas, now he's okay. Yeah. Now he can ride, no headache. Yeah. Good thing I bring helmet for you, right? Yeah, Otherwise yeah. Юу нэг их гоё эс. Нэг подволк байсан тэр байхгүй болсон байна те. Нөгөө урд нь нөгөө нэг юм Дакарын лого томтой хэрнээ. Биш ээ, харна байсан шүү дээ. Энэ бол яг өмссөн байхад гоё харагдах юм л шүү дээ. Мөнх ахын насныханд. Ээл байна. Энэ гоё харагдах. Энэ ээл шүү дээ. Дээр ээл. Наа чи ээл байгаа хоо. Наа чи ээл. Наа чи энэ шүү дээ. You want this? This test. I'll see you here 4 o'clock, yeah? Yeah. Alright, cool. Yeah, see you later. Yeah, okay, see you. Би одоо ингэж өсдгөө юм да. Ингэж доошоо ордоггүй юм даа. Өнөөдөр бол үнрээр доошоо орчихно. Бас өнөөдөр аймар ядарлаа, аймар сонин. Юу ч хийгээгүй жиж аймар ядарлаа. Юу ч хийхгүй байхаар ядраад байгаа юм. Тий, юу ч хийгээгүй жиж аймар ядарлаа. My friend. Kiss me. <laughs> Mongolian kings. I'm Mongolian now. Yeah. You go to tomorrow. Tomorrow, today at night, I'm leaving to Jeddah at 12 p.m. 12 a.m. But not working in Yanbu. Yep, my friends are working. The store will be there. Yeah. Me, I might come just for the closing day. Yeah, it's very good fit, eh? Yes. Perfect fit. За найздаа цамцаа бэлэглэлээ. Манай найз харин миний цамцыг ийм цамц өмсмөр байна гэж гуйгаад байсан. Тэгээд тий. When you arrive my country? Maybe next year in Next year. May or April, I will come. I promise. Summer is Mongolian summer is June, July. After like but, August. Okay, after the car, is it Yeah, good? yeah. After Dakar is very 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 cold. Yeah. Okay, so maybe June. June is very good. Okay, Yeah. خلاص, maybe June this year. Yeah. Maybe. Yeah. Maybe. I This will year try. is possible. I will try. This is the best. Yeah. I will wear everywhere. Yeah. Next month I will go to my country. It's still winter. Yeah. So I will wear and I will go everywhere wearing this, wearing this. Now. Where's the Mongolian flag on the back? Yeah. It's back. Yeah, it's back. Yeah. Тэгээ Фаристай хамт ингээд олон жил бас Дакар дээр уулзж байна. Надаас гуйгаад байсан байхгүй. Нөгөө Вася дэлгүүр хэсээ явжсан чинь where is the DJR гэсэн чинь тэнд байгаа гэсэн чинь дуудаад ир гээд яваад гэсэн чинь энэ Васягийн өмссөн байгаа цамц ямар гоё цамц вэ тэ? Энэ Васягийн өмссөн цамцыг би өмсмөр байна гээд. Тэгээд би Васягаас Вася намайг дуудаа яваад чинь харин цамц гуйхаар нь тэгээд өөрөөх нь би арай ямар азар хоёрыг захисан өөртөө хар шар хоёрыг захисан манай Дэрмээ гоё ийм цамц хийлгүүлье гэвэл манай Дэрмээгийн үйлдвэр бас байгаа. Бидний энэ team хувцснуудыг ерөнхийдөө хариуцж хийсэн манай Дэрмээ маань Дэрмээдээ маш их баярлалаа. Бас цаг нь тулгаж өгсөн логонууд маань бас нөгөө дийлүүд дуусаагүй байсан. Тэгээд богино хугацаанд хийгээд Эрдэнэ төмөрт өгөөд нааш явуулсан бас баярлалаа. Зураг авах гэж байна шүү дээ. Аа. أيوة والله. This is Hello. my manager, Aya. Yeah, hello. I don't Nice think to you meet met you. DGR last year. No, I haven't had the DGR chance. was last year. He was our number one customer. Oh, This year he's number two, number three. Okay. Because this year all his money, all the money that he gathered from the sponsors, he gave to one of the riders, KTM. to KTM. Yeah. So now Our best rider now riding in here. He is Asian champion, motocross Asian champion. And this year I manage and produce for my friend and all the Mongolian best companies and world best three rally we are Abu Dhabi competing. Desert Yeah, Abu Dhabi Desert Challenge and Rally du Maroc. Now still we are in here. Oh, that's so nice. Yes, we are, Well, we are one person. Yeah. DGR, here you Okay, go. okay, خلاص, okay. okay. Thank you. It was You a are pleasure welcome. to meet you. Yeah, I'll leave you guys thank you, to it. yeah, Thank you thank so you. much. يلا حبيبي Yeah. أنا I need to go back Okay. to work. Okay. I will see you. Good luck. See you. We will talk, okay? Yeah, If you yeah. need anything, Okay, text me. okay, I know. Maybe I will Yeah. come to closing, okay? Yeah. My brother. За бараг л уулзахгүй байх шиг л гэж шүү. Тийм бараг л уулзахгүй гэж. Take Okay. care. See you. See you in Mongolia, my Inshallah. habibi. Okay. Mongolia. يلا take care guys. Yeah. Bye. J'espère que ça va se réchauffer un peu par la suite. Ah, je suis sur les За өглөөний мэнд. Гараас утгагүй ба. Ойрхон авчаад одоо хоёр хүн далбаа малбаа байхад бол яг л байлаа шүү дээ. За, өчигдөр манай багт шинэ хүмүүс нэгдлээ. За, сайн уу хаа. Сайн явж байна. Одоо ингээл байнгын нэг юм камертай байна шүү дээ. Яриа л юм да. Тулгаа гэсэн тулгаах ууганахтай ханхайтай зам явсан. За, тэгээ ийшээгээ бэлтгэл ажлаа байлгаад энэ дараа дахиж ирсэн байна. А энд байна шүү дээ. Peace, очень приятно, не красивается. Хорошо, хорошо. Понимаю. Ты меня слышишь? За, Друг друга. За. Вадын аз даваас явж байна. Let's go. Ай. Майн хэлтэй уус. Энэ нэр ганцаардаад байсан юм байна л да. Ганцаардлаа. Чинь ер нь гарч байгаа ш. А, цэцэрлэг төрөл чи. Оо, бичгэр үед биш үү бас. Би бол нойр Шөнө унтаагүй. Нэг цаг л унтсан шүү дээ. Бичсэн шүү дээ. Юм уу те. Жоохон нааш цээж ирнэ гэж. За, өглөөний мэнд, Лука. За, өглөөний мэнд. Өнөөдөр Дакар ралли уралдааны одоо 2 дугаар хагас эхэлж байна. За, stage 7. За, мөн одоо өнөөдөр буцаад эргээд чулуутай зам руу орох шаг шиг байна. За, өнөөдрийн хувьд одоо амралтын өдөр хэр өнгөрөв? За, өнөөдөр одоо бие хаа сэтгэл зүй одоо мотоцикл ер нь бүрэн бүтэн байдал ер нь хэр байна? Энэ тал дээр үзэгчтэйгээ хуваалцвал. За, амралтын өдөр сайхан өнгөрсөн. Тэгээд энэ амрах сайн амарч өгөөд тэгээд жоохон бариас массаж тэргээд гоё моёндоо жоохон Хүмүүсүүд бол Дакар ралли яг жинхэнэ Дакар эхэлж байна гэж ярьдаг. Тэгэхээр өнөөдрөөс эхлээд улам ширүүн болох байх. Тэгээд өөрийн хувьд ер нь бэлтгэл байдал, сэтгэл зүйн ер нь бол бэлэн гэж үзэж байна. Өө, гажгүй тэгэл тэгэл ямар зам байх нь тэгэл ямар яг үгүй явах л ёстой. Явах л ёстой, дуусгах л ёстой. тэгэл тэрнгүүрэл ямар ч зам аюулгүй байдал одоо эхлээд чухал байна. тэрийг л их хангаал аштайхан яваал ирэндээ. Тэгээд өөрөө нөгөө деталаа юугаа яачихгүй те. Манай дийшээ гараад гарлаа шүү заяа. Хараад жоохон ийшээ тавьчих. Өнөөдөр энэ зам нь гайгүй замтай биш үү? Ийшээ гараад тэр бодвол тэр тар хадны тэр болж байна. За, stage 7 дажгүй яваад ирлээ. 101 харсан 161 хүрсэн. Тэгээд торгуулсан байхаа тэгэж л бодож байна. Бусдаар бол дажгүй яг зам бол өнөөдрийн зам аймар хурд ихтэй. Яг мангар хурд ихтэй зам байлаа. Тэгээд салхины хувьд заримдаа 140 ид 140 идтэй болчоод салхи нь уруу нэг 150 идтэй үтс нэг харсан 161 гарч тэр торгуулсан байхаа л гэсэн. Мотоцикл дажгүй мотоцикл сайхан өнөөдөр сайхан яваад ирлээ. Өнөөдөр ямар нэгэн аваар бас юм болсонгүй болоогүй. Бас болонцоогоор хичээгээл яваад ирлээ дээ. Тэгээ өнөөдөр их салхи ихтэй яг салхитай байсан баг дээр дээр хүмүүсийн ард хүний айгүй олон хүмүүс ард явсан. Тэгээ хүний ард явахаар салхитай болохоор арай харьцангуй гайгүй зам харагдах нь зарим үед заримдаа ойртчоод буцаад салхи нь яг өөдөөс таарангуут ингээ буцаа холдчоод ингээд ойрч холдоол тэгээ сайхан явж байгаа тэглээ. Малгайныхаа болтыг хаягчтай. Тий. Гар нь яаж? Гар гайгүй гайгүй. Хавдар бол жоохон байгаа л зарим олон цохилбор угсраа цохингуут ерөнхийдөө арай гайгүй болж байгаа. 35-ын урд бүкснээсээ зохиулаад тэгээ өстө урагшаагаа ингэж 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 байгаа л тогт савлага навсганаа тогтлоо. Дараа бензин цэнгэлдээ 35 литр хоорондоо яриад аймар ойрхон байлаа шүү те гэсэн, харин тийм ээ гэх. Тэгэл өнгөрлөө дээ сайхан бид. А өчигдөр амар хойд амаржийн сервис хийсэн шинэ амар арай өөр амарч тавьсан. Тэгээ амарчийн бас дажгүй сайхан байна. Тийм. Малгай таарсан малгай их сайхан байна. Чих мих өвдөхгүй, толгой өвдөхгүй. Йоо. Би та нэг яаж авсан бэ? Эвтэйхэн байна те. Тийм яг чих мих өвдөд байхгүй айгуу сайхан л. Өнөөдөр нэг тэгээ сайхан яваал гэлээ дээ. За, stage 8. Wadi Dadi гэдэг хотоос л гарч ир та. Би мөн билүү? Wadi Dadi. Бүтэн хэл дээ. За бүтэн хэлчих. Оо. Одоо харах гэж байна даа. Вади хад давасир. Wadi Dadi Давасир. За ингээд тал нутгаас Дакар төслийн маань хамгийн оргил event Дакар раллигийн stage 8 амжилттай үргэлжилж байна. За манай тамирчин яг одоогоор ирж байна. Ер нь өнөөдрийн хувьд бол бас нэлээд чанга этап болж байна. Тэгээд яалч бас газар зүйн хувьд ч гэсэндээ нэлээд салхитай, нэлээд юм илс шуурга ихтэй. Тэгээд энэ нэг нарийн ширхтэй юм ингээд шорттой хүмүүсүүд бол нэг нүүр мүр цохихоор ингээд аймар хорсдог юм байна. За тал нутгаас Дакар төслийн маань 2026 оны Дакар раллигийн stage 8 өндөрлөж байна. За өнөөдөр бол нэлээн бас байгаль цаг уурын хувьд ч гэсэндээ нэлээн одоо цөлийн шуургатай тий. За мөн одоо манхан энэ тэр бас нэлээн чанга байсан байх гэж бодож байна. За Аливка өнөөдрийн stage ер нь ямаршуу байв? Гараа зам ер нь хэр байв өнөөдрийн зам? Элс эхний хэсэг элс ихтэй байсан. Элсэнд яг айгүй сул шороо, айгүй сул элстэй нэг хоёр удаас сайхан зоогдсон зүгээр нэг жоох арай удаан орцсон тэгээ. Яг нам зоогдоо нөгөөдхөө нэлээн зууралдаж гаргаж ирээд. Хоёр удаа зоогдсон. Тэгээд нэг жижигхэн юу руу харайгаад орцсон. Тэгээд тасны хэсэг гарч явах өмнөгөөрөө жоохон тулсан маягтай л. Тэгээд яг жоохон өндөртэй л юм. За өнөөдрийн уралдааны одоо зам мэдээж бол чанга байсан нь ойлгомжтой, маш урт өдөр байлаа тийм ээ. Хамгийн урт өдрүүдийн нэг байлаа. За өнөөдрийн хувьд мотоцикл техник маань ямар ч байв? Нийт тамирчид ер нь одоо уралдааны зам дээр ер нь ямар шиг нөхцөл байдалтай оролдов? Гараа бол яг сүүл рүүгээ одоо энэ баруун гар манай бүр яг цохилт юм дайрах болоод яг мэдрээд өвчин их болоодсан. Тэгээд ерөнхийдөө тамирчид ч гэсэн өнөөдөр бас шулуун ихтэй бас байсан, шулуунууд их байсан. Тэгээд шулуун дээр бас жоохон арай хүрэхгүй байгаа юм уу? Жоохон алдаад байна бас юм. Яг хоо өчигдөр өнөөдрийн хоёрын stage ийг ер нь ажиглах жахад ер нь яг хоо нөгөө үйлдвэрийн factory мотор одоо мотоциклтэй тий одоо юу гэдэг мэдээж өндөр хурд гаргадаг, өндөр потенциал гаргадаг энэ техниктэй хүмүүсүүдийг жоохон салгасан ийм гараа байв гэсэн одоо бидний хувьд бол бас яриа байж байлаа. Энэ тал дээр бас өөрийн хувийн бодлоор нь ямар вэ? Оо тий яг салхитай үед чинь тэгэл 130, 140, 130, 140 гэж өөр дээшээ гарахгүй. Салхиныхаа уруу бол яг 150 60 100-аад өгч хүрч чинь. Тэгээ салхины өөдөө бол тэгээд үнэхээр явахгүй нөө тэгээ сайхан. Үзээд хэвтээ дараагаа хүндрүүлээд ямар ч нэмэр байхгүй тэгээд. Ер нь бол яг анхны удаа гэхэд бацыг л ер нь бол дажгүй л сайхан явж явсаар байгаа л гэж байна. Өнөөдөр бас аягүй шуургатай байлаа. Зарим газар аягүй хэцүү юм харагдахгүй болоод хүнд маш хүнд л байлаа. Тал газраа ялангуяа бүр аймар их шуурчлаа. Тал газраа ингээд шороо босоод ингээд энэ дээр яг ийм болоод ирдэг юм шүү дээ. Харин тийм юу ч байхгүй. Юу ч харагдахгүй. Ийм өндөр шороон дунд зам байхгүй болоод пүрх гэ шороон дундуур хаяа ороод гараад явах. 9 зоогдоод тэр хугацаа алдаа. Бас өөрхөн алдсан, хоёр зоогдсон гэдэг чинь тэгээд нөгөөдөхийг гаргана, буцаж уруудна, гаргана гэл. Ер нь жоохон алдсан. Тэгээ ерөнхийдөө аягүй аль болох жигтэхэн л явахыг л хичээж явлаа. Өөрийнхөө хурдыг яг өөрийнхөө хурдаар л яг өөртөө зориулаад тэгэл явлаа. Аа, тал нутгийн Дакар төсөл маань бас бол амжилттай сайн үргэлжилж байна. Тэгээд тамирчин маань одоо ийшээ 120 км лайсан буюу одоо суурингийн зам туулна. Ингээд бүгдээрэнд нь тал нутгаас Дакар төслийн нийт баг хамт олон тамирчид, за мөн төслийн багийн нийт гишүүдийн өмнөөс маш их баярлалаа гэдгээ хэлье. Тэгээд тун удахгүй дахиад өөр ярилцлагаар уулзцгаая бүгдээрээ. Баярлалаа манайхаа. За, баярлалаа. Now tell the girls I just arrived. Next year I'm like, where's DGR? Where's DGR? That's what next year. Доор хаасан мэрэгдийг эзнээс буугаад аа. You guys, Thank you. Thank you. Thank you. No vodka, sorry. За, сайн уу, Сонороо? За, сайн. За, stage 8 зам хэрв? Өнөөдрийн зам бол маш хурдан. Ааха. Жаахан элстэй. Гол нь бол хурднаар нэлээн 160 босохоор бэлэн бэлэн орохоор тийм зам арай. Чулуу ихтэй. Аа. Чулуу ихтэй. Тий, чулуутай 160 орох зам нэлээн арвин байна. Эхэлснээс адаг хүртэл бараг нэгэн жир 130 40 20 30-аар ингээ яваад. Хурдан тийм ээ. Уралдаанд мотоцикл ер нь ямар шүү өнөөдөр? Аа, сайн байна. Сайн байна. Мотоцикл асуудалгүй. Гол нь бол өнөөдрийн зам нь бол моторын машинд бол аймар халтай. Тэгэхээр чинь моторын мотоциклээ бас жоохон хэцээсгээ. Тэгээ явуулаад ирсэн. Ааха. Зөв. Сайхан монгол шүл иднэ үү? Би чамд монгол шүл хийж өгөх үү? Идье. Аа, идэх үү? Би чамд борцтой гоё шүл хийж өгөх үү? За, өнөөдөр аваад чи. Борцтой гоё шүл идчих юм бол Талын Монгол. маргаашийн 48 цагт бараг чадaltaй шиг гарах ба. За. Юу яасаа? Маргааш ч одоо ингээ марафон эхэлж шин тийм ээ. Хоёр өдөр бас бие сайхан нөөгөөд, мотоциклээ нөөгөөд амжилттай заавал ирнэ штэ тийм ээ. Тий. Маргаашийн зам бол маргааш нөхөдрийн хоёр өдрийн зам бол аймар гоё. За, Монголоос маш олон ахан дүүс чамайг дэмжиж байна. Тэгээ тэр олон сайхан ахан дүүст хандаад нэг сайхан урмын үг хэлнэ. За тий. Уралдаанаа дуусгачихаад зав чөлөөтэй бол Монголоор очноо. Очвол золгоё, ярилцъя, хамт хөөрье. За, та нартаа ёстой баярлж байна. За. За, амжилт, Сонороо. За тий. За. Cause I use it as a vehicle to bust a rhyme. Now I lead a new school full of students. Me, I'm a product of Rakim, like him, Shabazz, Tupac, NWA, Cube, hey, Doc, Ren, Yella Eazy, thank you, they got slim. Inspired enough to one day grow up, blow up, and be in a position to meet Run DMC and induct them into the motherfucking Rock and Roll Hall of Fame. Even though I walk in the church and burst in the ball of flames, only Hall of Fame I'll be inducted in is the.